За хэдэн зүйлийг тодруулж асууя. За ер нь бол төсөв бас уншид танилцсан. Зарим нэг төсвийн хөрөнгө оруулалтууд дээр бас дутуу хагас орж ирсэн ч асуудлууд байна. Нөгөө талаас 2 3 асуултыг ерөнхий сайдаас асууя. Төрийн үйлчлэгийг эцсийн хэрэглэгчдэд болон хүн ам төрөхөд хэдийн хэмжээний зардлыг төрийн бүх шатны байгууллагуудад зарцуулж байгаа юм бэ? Жишээлбэл нийгмийн халамжийн төсвийн хэдэн хувь засварын буюу яамнаас эхлээд сум хороо хүртэлх захиргааны байгууллагын санхүүжилтөнд зарцуулагдж байгаа. За үүний дотор төрийн үйлчилгээг хүн амд хүргэхийн тулд дунд болон дээд шатны байгууллагуудад зарцуулдаг хөрөнгө нь хэд байгаа юм. За хоёрдугаарт эмнэлгийн үйлчилгээг хүн төргөх төсвийн хэдэн хувийн захиргааны зардалтаа зарцуулагдаж байгаа юм бэ? За жишээлбэл Европт эрүүл мэндийн төсвийн 5% захиргааны зардалд одоо зориулдгаа гэсэн юм тооцоо судалгаа байдгаа гэж байдаг. Манайд бол энэс хэтэрхий өндөр байгаа гэж ингэж боддог юм аа. Тэгэхээр үнэхээр төсвийн шинжилгээ хийж байгаа бол яг ийм зөвлөдүүдээр яг ямар асуудлыг хийж байгаа юм гэдгийг тодруулж байгаа. За дараа нь нийт төсвийн зардлыг эдийн засгийн ангиллаар нь гаргаж гишүүдэд тарааж өгөөч. Бид нар байнга одоо өөрийнхөө гишүүдтэй энэ төсвийн асуудлаар бид нар ажлын хэсэг байгуулан ажиллаж байгаа. Зарим нэг зардлын эдийн засгийн тооцоо судалгаа бол байхгүй байна. Жишээлбэл боловсрол эрүүл мэнд нийгмийн ерөнхий үйлчилгээ батлан хамгаалах гэх мэтээр нь төсвийн зардлыг эдийн засгийн ангиллаар нь гаргаж өгөөч гэж хүсэж байна. За дараа нь төрийн удирдах болон хууль хяналтын байгууллагуудын зардлын өсөлт нь нийт төсвийн зардлын өсөлтөөс 2-5 дахин илүү хурдтай өсөж байгаа юм байна. Тэгэхээр энэ одоо ямар үндслэлээр ингэж өсөж байгаа юм бэ гэдэг тайлбарыг бас гаргаж өгөөч. Өөрөөр хэлбэл бид нар дарга нарынхаа цалин хөлс, дарга нарынхаа бүтэц оронтойг нэмээд үйл ажиллагаанд зарцуулдаг төсөвч нь бол танагдаад яваад байгаа юм байна гэсэн ийм ойлголттой байна. Тийм учраас энэ бол арай буруу тишээгээ төсөв маань шинжилэн явж байгаа юм байна гэж ойлгож байгаамаа. За дараа нь томилгоо бүтцийн өөрчлөлтийн асуудлаар дэндүү одоо хууль бус ийм олон шийдвэрүүд гарч байгаа талаар бол таны сонирт ер нь хүрч байгаа юу? Эсвэл ер нь урд нь бид нар чинь ингээд нийгэм маань ингэтлээ ялзарч нэгэндээ шаардлага тавьж чадхаа байсны шинж юм уу? Бид бол хамтарсан засгийн газрыг байгуулад үйл ажиллагаа явуулж исэн. Тийм учраас энэ асуудлыг бол та бас маш сайн мэдэж байгаа. За ерөнхий сайдын багцад бүтцийн өөрчлөлт шинжилгээний нэртэй 31.7 тэрбум төгрөгийг төлөвлөсөн юм байна. Ямар зориулттай хөрөнгө юм бэ? Энэ мөнгөөр 30-аад сургууль цэцэрлэг барих одоо мөнгө харагдаад байгаа юм шиг байна. Тэгсэн мөртлөө багш эмч нарт олгох халамжийн тэтгэлгийг хойшлуулахаас өөр аргагүй хэмээн тайлбарлаад боловсролын салбарт оруулсан хуулийн өөрчлөлтийг хассан байна. Өөрөөр хэлбэл багш эмч нийгмийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн тэтгэвртэй гарах нэмэгдэл урамшуул, цалингийн урамшуул, нийгмийн асуудал шийдвэрлсэн суур их том хуулийг 2 намын бүлэг зөвшөлдсөд Монгол Улсын их хурлаар батлагдаад дөнгөж 2013 оны 1-р сарын 1-ээс эхлээд хэрэгжиж байсан энэ хуулийг өөрчилж хайснаар энэ салбарыг хариуцж байгаа сайд энэ асуудалд ямар байдлаар хандаж ямар хариулт өгөх гэж байгаа вэ? Энэ бол олон мянган хүний нийгмийн асуудлыг шийдвэрлсэн суур хуулийг авч хайж байгаа юм байна, ухарж байгаа юм байна гэж би ойлгож байгаа. Энэ хуулийн төслийг санаачилж баталсан гишүүний хувьд ийм зүйл байж болохгүй гэж бодож байгаа. Яагаад энэ мөнгө гарч ирэх боломжтой гэж би харж байгаа вэ гэвэл бэлэн мөнгөний одоо амлагаагаа бид нар ер нь зогсооё. Цалин тэтгэрийг нэмэх нийгмийн зайлшгүй тусламж шаардсан хүмүүст халамж үзүүлж байхаар тохирч улс төрийн намуудын удирдлагууд шийдвэрлээд халамжийн тухай хуульд өөрчлөлт оруулаад энэ асуудал шийдэгдсэн. Гэтэл өнөөдөр боловсролын салбарт оруулж байгаа энэ өөрчлөлтийн асуудлыг байхгүй болгосноор олон хүнийг хохироож байна. За хүн бүрт 21 мянган төгрөгийг өгөхөд 800 тэрбум төгрөг шаарддаг байсан. Энэ мөнгө хэмнэгдээд байхад яагаад за нэмээд асууч. Энэ 21 мянган төгрөгийг хэмнэхэд өөрөөр хэлбэл 800 тэрбум төгрөгийг шаарддаг байсан нь байхгүй болгоцсон байхад хэмнэгдээд байхад яагаад энэ асуудлуудыг шийдвэрлэж чадахгүй байгаа юм? Яагаад хөрөнгө оруулалтын зардлыг бууруулж байгаа юм бэ гэсэн асуудлууд байна. Тийм учраас хөгжилд зарцуулах боломжтой энэ асуудлуудыг одоо хэтэрхий их олон өөр зүйл зарцуулахад төсөөлөгдөж орж ирсэн байгаа энэ асуудлууд дээр хариулт өгөөч гэж хүсэж байна. За асуултанд ийм зарчмаар хариулна. Улаан сайд Япон улс Токиод болж байгаа жил болгоны валютын сан Дэлхийн банкны хуралд оролцохоор явсан учраас Батбаяр сайд төсвийн ерөнхий асуудлуудаар хариулна. За ерөнхий сайд мөн ерөнхий асуудлаар, сайд болгон өөрийнхөө хариуцсан асуудлаар хариулна. Асуулт асуухтаа
хинээс асууж байгаа төсвийн ерөнхий асуудал уу эсвэл тухайлсан төсвийн ерөнхийлөн засагчаас асууж байгаа гэдгээ гişүүд хэлэх хэрэгтэй. Тэгээд ерөнхий сайд өөрөө асуултаа хойрлоод Тэгээ. хариулаа явчих. Ерөнхий сайдын микрофоныг Нэгдүгээр асуултанд сангийн хэн бэ? Амбат байна уу? Амбат. Хариулаарай. Хоёр дахь нь хин одуу сайдын асуулт, гурав дахь нь бол эдийн засгийн ангил дээр бас Амбат хариулаарай. Та нар гаргаад өгдөг тоо байсан шүү дээ яадсан. За дөрөв дэх дээр нь бас Амбат их тодорхой нэмаач юм уу? Тэр удирдлагын зардалд нь ихсээд байгаа юм юу вэ? Та нар яг үннээр нь хэлээ шүү бүгдийг. За томилгоон дээр би хариулж болно. За тэр 5 6-ыг би хариулж болж байна. 7 ган төмөр сайд хариулах юм уу? Би хариулсан ч болж байна. 8 дахь юм бас би хариулсан ч болж байна. За тэгээд эхэлж. За оюун харилт гишүүний асуултанд хариулъя. Захиргааны зард нийт зарлага хэдэн хөв бэ гэсэн асуулт байна. Гамбат чи юу гэдэг вэ? Гамбат юу гэдэг вэ чи? Мэргэжилтэн биш үстэй. За улаан сайдд тавигдж байгаа асуудлыг Батбаяр сайд хариулъя. Тий. Дэд сайд байна уу? Тий. Батбаяр сайд өөрөө сангийн амттай холбоотой юм өөрөө хинээр хариулуулахаа хэлээ явчих. Сайхан сайд нар зарим нь хариулал биз. Одоо уулаасаа нэг 40-д л хонж байгаа шүү дээ. 90 хэргийн гол эзэн хэнгэргийн дохиорн сангийн яамны тэднэр шүү дээ. Та өтөрнийг засагт байсан уулаасаа мэдж байгаа. Та нэг ингээд дөнгөж хэдхэн хоног болцсон сайдыг нэг шахаад байх юу байх вэ? Ер нь сайд ирж ил байдаг, явж ил байдаг. Сангийн яамны мэрэгчлүүд байж ил байдаг, сууж ил байдаг, хийж ил байдаг. Бид нар бодлогынхаа асуудалд бол 100% хариулт өгнө. Тэр техникийн шинжтэй юм дээр бол тэд нар тэр тоогоо хэлийг. За оюун хорлол гишүүний асуултанд хариулъя. Төрийн ажил үйлчлэгээ төмөн олдон төрхтэй ямар өртөг зардалтай очиж байгаа вэ? Харьцаа ямар байгаа гэж. Сая ерөнхий сайд хэлсэн төсвийн үндсэн ажлууд одоо хуучин засгийн газар руу тэгсэн байсан. Тэгээд үлдсэн хугацаанд одоо шинэ засгийн газар ажиллаад асуудал орж ирсэн. Энд дээр нэг зүйлийг хэлэхэд бол төрийн одоо байгууллагын үйл ажиллагаанаа зардлаас нь хассан нэгт зардал байхгүй байгаа. Үйл ажиллагаа зардлаас тэр хэмжээнд нь орж ирж байгаа гэж хэлмээр байна. Хуучин ямар бүтцтэй байсан тэр хэмжээнд байгаа. Ер нь цаашдаа бол сая ерөнхий сайд хүндээ хэлсэн энэ төсвийн баталдаг схемийг өөрчилъё. Жил болго одоо энэ жил чинь манай төсвийн урсгал зардал 19.4% өсч орж иж байгаа. Тэгвэл инфляц 8%тай. Тэгвэл инфляц 8%тай байхад урсгал зардал нийт зардал 19.4% өсч байгаа нь зүү бүрүүд асуулах хийж байгаа. Тэгвэл цаашдаа явах хэрэгтэй юм бэ гэж. Урсгал зардлаа тусдаа аавыг хөрөнгө оруулалтад тусдаа авъя. Хөрөнгө оруулалтаа та бүхэн саяхан засгийн газрын мөрөө хөдлөг баталж өгтөө хөрөнгө оруулалтыг урт хугацаар нь төлөвлөдөг системд орё гэдгийг засгийн газрын мөрөө хөдлөлтөд батлуулсан. Тийм учраас хөрөнгө оруулалтын хувьд гэх юм бол энэ засгийн газрын их хурлын хугацаа 4 жил байгаа учраас 4 жилийнх нь хэмжээний хөрөнгө оруулалтын жагсаалтыг аль бие усрын их хурлаар батлуулъя. Энэ асуудлыг засгийн газар 2013 он 1-р өдрөдөө багтаан их хурл өргөн бариад тэгээд засгийн газар орон нутгийнхантайгаа хамтраад хувийн хвшлийнхантайгаа төрийн бус байгууллагуудаа гишүүдтэй хамтраад Монгол улсын хөгжил цэцлийн төлөвлөгөөг нэг үсэн баталчихъя. Хийх ажлаа тодорхой болгочихё. Хийх ажлаа тодорхой болгосныхаа дараагаар хин юугаа хариуцах гэдэг нь өөрөөр хэлэх юм бол их бүтээн байгуулалтын төлөө бүгд хамтдаа зүтгэцгээе. Эзэн хичээл заяа шинж ярьдаг. Бид нар хуучин нэг зүйлээс таталцах хэрэгтэй. Хуучин яадаг мөнгө байхгүй гэж ярьдаг байсан бол мөнгө байхгүй гэж ойлгосоос болоод мөнгөний хэмжээнд ажиллаа хийдэг биш бүтээн байгуулалтыг. Монголчууд тухайн жилдээ хичнээн километр зам барьж чадахыг, хичнээн хэмжээний барилгууд чадахыг, хичнээн хэмжээний үйлдвэр явуулж чадахыг, тэр хэмжээнд ажиллаж чаддаг, тэр хэмжээгээр санхүүжилж явуулдаг энэ тогтолцоонд орё. Энэ утгаараа хөрөнгө оруулалтынхаа төлөвлөлтөн дээр бол зарчмын өөрчлөлт гаргая гэсэн асуудлыг удахгүй орж ирнэ. Энийг мөрөө хөтөлбөрөөр та бүхэн баталсан байгаа гэдгийг хэлж байгаа гэж. Урсгал зардлын хувьд ярих юм бол урсгал зардал дээр заавалжгүй ингэж тухайн жилдээ нэмэгдээд байх өсөж байх шаардлагагүй байхгүй. Урсгал зардлыг бол батлагдсан хэмжээнд барьж явах ёстой. Хэрвээ тухайн жилд нь өсөх гэж байгаа бол зөвхөн инфляцийн төвшнгөөр өсөгдөг, өөр төвшнгөөр өсөдөггүй байх ёстой. Тэгээд цаашдаа гэх юм бол хэрвээ их хурл өөртөө хууль гараад
байгууллагын нэмэх гэж байгаа бол шинэ хууль оруулж ирэхдээ энэ зардлыг нэмж байгаа учраас тэр зардлыг хасыг салт оруулж ирдэг. Үгүй хасах зардал байхгүй энэ зардлыг нэмэх гэж байгаа бол энэ зардлыг нөхөх зорилгоор тийм одоо татврын хууль нэмж оруулах гэсэн ийм бодоор орж идэг. Энэ тогтолцоо шилжиж үзэж байгаа. Энэ тухай шинэ хууль бол төслөд удахгүй удаа засгийн газраас их бол өргөн баригдана. Хууль хяналтын байгууллагын зардлын хувьд жаад үзэх юм бол ерөнхийдөө энэ жилийн хувьд сая ерөнхийдөө хэлсэн хууль хяналтын байгууллагатай хууль зүйн сайтайгаа ярилцаад хөрөнгө оруулалтын хувьд нэлээд шинжилгээний бодлого хийсэн. Зураг байхгүй гэж ерөнхийдөө хэлж гэж байгаа. Өнөөдөр 6 дүүрэг дээр би зөвхөн Улаанбаатар дээрх 6 дүүрэг дээр 6 шүүх 6 прокурор тийм үү байж байгаа. Тэгвэл тэрийг Улаанбаатар хотынхоо 2 талд нь очиод нэгдсэн байдлаар 2 төв болгоё. Батөр сайд өргөжлүүлэх үү? За Батөр сайдын микрофоныг нээ. Тэгэхээр манай шүүх прокурорын бүгдээр нэг дор байдаг. Иргэд тэнд очиж бүх үйлчлэгийг авдаг. Аль алдлынх нь ихэд хангагдсан байдаг. Ажлаа хийвээ явал болцсон хангадаг байсан. Тийм шинэ байшин барьж эхлэж байгаа. Хуучин байшингуудыг тэр буцааж аваад худалданаа арилжаалнаа. Ийм байдлаар шийднэ. Төсөвт энэ батдаг суулгацсан байж байгаа. Тэгээд чигтэй хөвж явж байгаа. Одоо бид нар байшингуудыг он дараалал дамжуулж явдаг болжоо. Тухайн жилдээ барьдаг бол гэж асуудал орсон байж байгаа. Тэгээд 13 онд багтаагаад энэ ажлыг хийхээр төлөвлөсөн байж байгаа. За тэр томилгоо бүтцийн өөрчлөлтөд хууль бус шийдвэрийн зохиосол ярьж байна.